Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 25-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг хэлэлцэх хэсэх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2021 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн уралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч коронавирус халдвар COVID-19-ийн цар тахал Монгол Улсын үндсүүлийн цэцийн 2021 оны 3 дугаар дүгнэлтэд холбогдуулан шүүхэрхий зөвлөлийн болон шүүхэн сахилгын орооны гишүүний сонгон шалгуултыг Монгол Улсын шүүхэн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хууль заасан 120 оногийн дотор зохион байгуулах боломжгүй болсон. Түүнчлэн нийт шүүхчийн чуулганы зохион байгуулалттай холбоотой гарах зардлын асуудлыг шийдвэрлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын орооны уралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Б инхээр нийт шүүхчийн чуулганы зохион байгуулах товын талаар асуулт асууж хариулт авсан болно. Монгол Улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг байнгын орооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 80% нь үзэл баримтлын өрөөнд хэлэлцэхийг дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн коронавирус халдвар COVID-19 цар тахлаас урдсан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх асуудлаар хууль зүйн байнгын оройн санал түгэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.